тэгэхээр бидэнд зөвхт зөвл тохиолдог байхад зөвөр шийдэж хийн гэдэг нь бид бүхэнд маш чухал юм шүү. 1-р Петр 2:23. Тэр зүхэгдэж байхдаа хариуд нь зүхээгүй. Тэр зовн тарчилж байхдаа бусдыг занл хийлээгүй. Харин оронд нь шударгаар шүүдэг нэгэнд өөрийгөө даатгасаар байлаа. Энэ бол Библийн гайхалтай ишлэл юм. Ямар ч байсан би сүүлийн хэсэгт нь дуртай болохоор өрөөнийхөө хананд каллиграфаар бичээд хадчихсан байгаа. Тайлбар Библиэлдэр тэр өөртөө болон тэрний бүх зүйлд итгэлтэй байсан. Учир нь тэр шударгаар шүүдэг. Юу гэхээр тань тохиолдож байгаа зүйлүүд шударга биш байж болох юм. Гэхдээ Бурхан бол шүүгч Бурхан бөгөөд энэ нь юу гэсэн үг вэ гэх юм бол тэр буруу зүйлийг ч үргэлж зөв болгодог Бурхан юм. Энэ цаг хугацаа орох байх л та. Гэхдээ би тэрэнд итгэх юм бол тэр буруу зүйлүүдийг үргэлж зөв болгох юм.